Ер нь Америкт Монголын төрөөр гурван. За, жаахан нуураа гэж. Энэ яаж энэ нөгөө бид үе. А, нөгөө багууз. Юм хийсэн. За, дүрэнгийн харьцуулалт явагдаж байна. Энэ ийм байдаг юм байна. За, энэ байж. Энэ Леополд нэг нь болохоор дээр 48. Нэг нь болохоор дээр арай жоохон харалт ерөнхийдөө ийм байдаг юм байна Леополд 12 гэж бодлоо. 52. За, Sig Sauer Арай жижиг. 16 48. За, ийм хоёр дүрэнгүүд 3 4. Оо, энэ бол хажууд нь хамаагүй том том гардаг. Өргөн харна чинь линз нь урт нь өргөн болохоор. За, Гагагийн өөрийнх нь ориг Орос нэг нүдний дүрэм. Ямар он Гага наа чи? Миний зүгээр хамаагүй шарга юм аа. Бид нар данад цэнхэр юм. Бид нар уу? Тийм. Энэ хардаа шарга шарга. За, харав. Үгүй, жоохон харахгүй л. Харах чи яагаад? Хөтөж болно. Эврийн харахгүй. А, би бас эврийг харахгүй байх та. Оо, мөшөлөө. За, зургийг дарж. 위로 올라갔네요. 응. 세 마리. 아까 일곱 맞아, 마리 거기서도 정도 한국에서도 다 이 시간대 되잖아. 그럼 밖으로 나와. 습하면서. 모래가 모였네. За. Бугын ороо дуудлага орсон. За, Солонгосчууд харуулаад дурунгийнхаа хэмжээнийг үзүүлээд. Тэгээд эр буган гэдэг утгаар нэг Хоёр сайхан Татаач. Амт идэж байна. Татсан л энэ байна те. 2.3 гэж байна. Тэгэхээр нөгөө харалцаад. Үгүй, та 3.7 дэмжиж шүү дээ. За, тэр цаана нэг идэж байна. Аа, тэнд бас нэг байна. Гурав байна энд. Наас хэд хэд За, тэгээд энэ нам руу. Зөндөө нөө тарга. За, тэр дашин дээр нэг байна. Хажууд нэг идэж байна. Наан баруун талд нь хоёр идэж байна. Ямаага энийг хайчихсан тийм ээ. За, ингээд намар цугласан гэж байгаа шүү дээ. Уграндаа. Сайхан мэлээ ч. За, бааз одоо хаах гээд гэрээ хурааж байна. За, өнөөдөр их сайхан сэрүүхэн, тэгээд бороо орж байна. Тэгээ энэ тэ. Давс ичгүүд чинь тий. Ихтэй чанартай ихтэй. Гарга сүүл. Нилээд өөдөг юм тань байна. Аа, тэдэрөө. Тэдэрөө. Тэнгэр цоорц юм байлгүй. За, би Оо. Тэр Энэ. Үргээл алга болчихлоо шүү дээ. Энэ монголчууд ер нь аюултай хоёр хоёр хар юм байна. Нас шуу шиг. Тэгээ үргээ явчих. Бичлэг хийж байгаа юм уу? Тайрын бичлэг хийсэн. Өө тийм үү. Залуу жоохон залуужаад жоохон хөгшрөөд ирэнгүүт нөгөө юунууд чинь ажлын нөгөө юуны чинь туршлаганууд нь гэж хуримтлагдаад бодох зарим бүр хамаагүй илүү нөгөө хөөж явж байгаа юм бодож байгаа ч гэсэн тэрийг яг тэр үед нь тэгэж барьж иж ингэж барьж иж боддог. Тэгээд туршлагууд тэр нөлөөлж байна. Энэ нөгөө дон суучихсан гэдэг юм өөрийгөө тэгшэрдэг шин. Наа чинь дон суучихсан байна. Донтцсон донтчаад тэрүүгээрээ бодож байгаа. Нэг хэсэг байгаа чинь 40 насны ондог боддог гэсэн юм. Аймаар ах. Үгүй суурин сууж байгаа л явуучих зүгээр. Гэхдээ одоо энэ дуран мурантай буу байхгүй шүү дээ. Ямар сайндаа нөгөө тэр чинь их хайрхан руу чинь явхад би чинь жоохон хүүхэд. Нэг хоёрдугаар ангид байсан юм орсон юм ороо. Тэгээд Мөнхөх цэнхэр 69 тий. Их хайрхан би энэ хоньны онголт нь орцсон. Тэгээ нөгөө хайрхны чинь тойрол явж байсан чинь а тийм арданд хайрхны ард л явж байсан. Яг хаана явж байсан юм мэдэхгүй. Тэгсэн чинь л хоёр тех ингээл өгсөөр явж. Аа өсрөөл бас. Тэр нэг чи өсч өвсөр байгаа л ингээд бараг давж ийн эхнийх нь даваал жоох тас гээл буунд байгаа. Дараагийнх нь яг даваал алга болсон. Тас гээл буунд байгаа. Амбаа энэ дээр чинь залуу хүү нэр чинь 30 хүрээгүй байсан баг. Юу 40 30 хүрээгүй байсан. 30 гарan л авсан болоо. Тэгээ энэ хоёр чинь та хоёр гүйгээд тэр ямар шилсэн унтсан байгаа байхгүй. Тэгээд дээшээ өгсөд гэсэн хоёулаа унтсан. Нэг нь бүр хойноос орсон сувны нүх байхгүй. Тэгээ гарсан нүх байгаад байдаг. Хаагуур нь очтой ингээд энэ чинь хайгаад. Яг хошигноных нь нүхээр нь ороод тэгээ гараа авчихсан. Таны нөгөө нэг юунд буудаж ирсэн шиг юм шүү дээ. Өөр ангад. Аа за. Өөр ангад чамд буудсан чинь орсон газар байхгүй. Нүхээр нь орсон уу? За нөгөө манай монголчуудын аялах дуртай, үзэх дуртай мухартын элсэн манганы орой их нь бол ингээд дугуураад ингээд харагдаж байдаг. За бид хойд талынх нь хяр дээрээс ингээд гараад ирсэн харж байна. За ийм сайхан дугуйр сэлбэртэй байдаг юм байна. За эндээс ингээд их Монгол улс ингээд хойшоо баруун тишээ сонон тогтсон байгаа. Хоёр том чоно ийшээ даваа явчлаа. За 17-оор хаана аа тэнд та аймар гоё буучихсан шүү дээ. Бөө базар байна. Чи хэдэн метр юм бэ? За тэнд ивтчих. Энэ бол ингэж ингэж байсан ингээд таарсан. Одоо амандаа нэг харан тулж Энэ хөндлөө энүүгээр гарч ирсэн. Тийш хоёр давчихсан шүү дээ. Тийш хоёр давсан. Тийш хоёр даваа. Тэнд тэр хар авчаа буцаа явчлаа. За энэ манай багийнх. За. Би нэгжээс нэ болж юм л да. Холбоо шидээрээ. А энэ дээр буучихсан юм уу та? Энэ дээр буучихсан юм байна. Аа. Харайж очиж унж байгаа юм. Буцаа ургаж харлаа. Тэгээ ийшээ харайсан юм байна. Энүүгээр чарайж очиж тэнд унаж байгаа юу? Энэ дээр уул гараад ирсэн. Янзын цагаан чоно байсан. Доголын юм шиг юм яваадсан байхгүй. Гэтэ сүйдэнд байгаагүй байна. Өвчин штэ. Сарныман.